Сайн байцгаана үзэгчдээ. MSL-ийг хүлээвч байгаа та бүхэнд баярлалаа. 7 хоногийн онцлогийн ярилцлагын нэвтрүүлгийн бас нэгэн шинэ дугаар эхэлж байна. За энэ өнгөрч байгаа 7 хоног бол үйл явдал ихтэй байсан. Гэхдээ өдөр бүрийн онцлог үйл явдал юу байсан бэ гэдгийг манай нэвтрүүлэг үзэгчдэнд эргэн нэг сануулах болно. За ингээд энэ 7 хоног бол 9-р сарын 17-ны даваагаар эрхэлсэн. За энэ өдөр Дэлхийн мисийн тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцох үндэсний ялагч тодорлоо. Орхон аймгийн Харьяат санхүү эдийн засгийн их сургуулийн оюутан Инхрима энэ жил Дэлхийн мис 2018 тэмцээнд оролцохоор болж байна. Инхримагийн тухайд санхүү эдийн засгийн их сургуульд олон улсын нэгтлэн бодогч мэргэжлэр суралцдаг Орос, англи хэлтэй юм байна. За өнгөрөгч 7-р сард Монголын сайхан бүсгүй 2018 тэмцээний тэргүүн мисээр шалгарч Дэлхийн мисийн тэмцээний шилдэг оролцогч Инхчингээс ялагчийн шилжиж явах тэтмээ гартан авлаа. Дэлхийн мис 2018 тэмцээн 12-р сарын 8-ны өдөр бүгд найрамд хотод ард улсын Сани хотно болно. Дэлхийн мис тэмцээн нь энэ жил 68 дахь удаага зохион байгуулагдана. За Монгол улс 14 дахь удаага оролцож байгааг энд тодтогч хэлье. 2016 онд үндэсний ялагчаар баяр цэцэгс шалгарч Дэлхийн мис тэмцээний шилдэг 11 оролцогчийн нэгээр шалгарч байсан бол өнгөрсөн жилийн тухайд Дэлхийн мисийн тэмцээнд Монгол улсыг төлөөлөн оролцсон Инхчин шилдэг 15 оролцогчийн нэгээр шалгарч мультимедиа төрлийн мисээр тодорсон. Өөрөөр хэлэх юм бол сүүлийн жилүүдэд Дэлхийн мисийн тэмцээнд оролцож байгаа Монголын гоо бүсгүйчүүд маш том амжилт гаргах болсон гэдэг нь энэ бүх жишээнээс харагдаж байгаамаа. Тийм учраас энэ удаад ч бас Дэлхийн мис 2018 тэмцээнд оролцохоор болсон Инхримагийн тухайд бас өмнөх жилүүдийн амжилтаа баттгах нь хаа гэдэг хүлээлт нийт монголчуудад байна. 9-р сарын 18-ны мигмар гараг за энэ өдөр бүгд найрамд өмнөд Солонгос улсын нэгдсэн үндэсний байгууллагын энхийг сахиулах ажиллагаанд оролцоод ирсэн цэргийн бие бүрэлдэхүүн эх орондоо ирлээ. За эдгээр хүмүүс бол Монгол улсын зэвсэг түвшний 7-р ээлжийн мот буудлын батальоны 850 гаруй цэргийн албаагчид гэдгийг тодтогъё. За ер нь бол цагийн байдлын эгзэгтэй, төгшүүртэй, байгаль цаг уурын хүнд нөхцөлд эх орон эцэг их илгэн саднасаа хол үүрэг гүйцэтгэнэ гэдэг бол гагцхүү цэрэг хүнд байхал тэсвэр төвчээр хатуужл байдаг. Тийм учраас эдгээр хүмүүсийн гавьяаг Монгол улсын төр засаг үнэлж төрийн дэд одон медалаар өнгөрч байгаа 7 хоногт шагнаж урамшуулсан юм а. 9-р сарын 19-ний лав гараг за өнгөрч байгаа 7 хоногт Монгол улсын ерөнхий сайд болоод холбогдох албаны хүмүүс Америк нэгдсэн улсад албан ёсны айлчлал хийж байна. За айлчлалын хүрээнд мянганы сорилтын сангийн 2 дахь компакт гэрээнд гар үсэг зурснаар за Монгол улс ялангуяа Улаанбаатар хотын усан хангамжийг сайжруулах чиглэлд 350 сая долларын төсөл хэрэгжихээр болж байна. Монгол улсын ерөнхий сайдын Вашингтон хотноо хийж байгаа албан ёсны айлчлал өнөөдөр ч бас үргэлжилж байна. За айлчлалын эхний өдөр цагаан ордны дэд ерөнхийлөгч Монгол улсын ерөнхий сайд болоод холбогдох албаны хүмүүсийг хүлээн авч уулзсан. За харин өнөөдөр Америк нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга ерөнхий сайдыг хүлээн авснаар Монголын мянганы сорилын сангаас олгох 350 сая америк долларын буцалтгүй тусламжийн гэрээнд гар үсэг зурж баталгаажсан үйл явдал боллоо. За энэ буцалтгүй тусламжийг Монгол төгрөгөөр тооцох юм бол 875 тэрбум төгрөг болж байна. Мянганы сорилын сангаас олгох энэ хөрөнгөөр Улаанбаатар хотын усны нөөцийг сайжруулах, хэрэгэлсэн усыг буцааж ашиглахад зарцуулна. Үүнээс өмнө тусангаар дамжуулан Америкчууд 285 сая америк долларын санхүүжилт Монгол улсад олгосон байдаг. Нийтдээ 5 жилийн хугацаанд үргэлжилсэн дээрх төсөл 2014 онд дуусгар болсон. 2 дахь удаага Монгол улсыг компакт гэрээнд хамруулах шийдвэрийг мянганы сорилын сангаас мөн 2014 онд гаргаж 4 жилийн хугацаатай тодорхой судалгаа тооцоонууд хийгдсэн байна. За ингээд тооцоо судалгаа төсөл дээр үндэслэж буцалтгүй тусламжийн мөнгөө юунд зарцуулахыг Америк нэгдсэн улсын талаас шийдсэн. За Америк нэгдсэн улсын тухайд бол буцалтгүй тусламж хэлбэрээр 33 оронд тусалсан байдаг. За энэ дотроо 2 дахь компакт гэрээг хийж байгаа 6-7 улс байдгийн нэгээр ийхүү Монгол улс шалгарч байна. 9-р сарын 20-ны пүрэв гараг за энэ өдөр бид Завхан аймгийн их улс сумын арга анга уулын 168 га ойг цэвэрлсэн тухай мэдээллийг онцолж байгаамаа. За онцлог болсон шалтгаан бол 16 жилийн өмнө буюу 2002 онд Завхан аймгийн их улс сумын арга анга ууланд ой хорийн төмөр дэгдэж их улс сумын нийт ойн 22% төмөрт өртсөн. За шатсан ойг цэвэрлэх ажлыг аймгийн удирдлагууд өнгөрсөн 8 дугаар сараас эхлүүлж өнөөдрийг хүртэл үргэлжлүүлж байгаамаа.
Ойн цэвэрлэгээний ажилд Завхан аймгийн ерөнхий боловс сурлалын сургуулийн 11, 12 дугаар ангийн 1600 сурагч, хувь сахиулахын их сургуулийн 3, 4 дугаар дамжааны сонсогчид мөн 66 аж ахуй нэгж төрийн болон төрийн бас байгууллагын 400 гаруй ажилтан албан хаагч нийтдээ 2200 гаруй хүн оролцжээ. Ойн цэвэрлэгээ хийснээс хойш 15 хоногийн хугацаанд ачхад бэлэн болгосон 60 машин мод гаргасан байна. Ерөнхийдөө 42 мянган шоо метр мод гарчээ. Энэ нь ойролцоогоор 500 гаруй машин гэж ойлгож болох юм а. Манай улсын нийт газар нутгийн 17 орчим хувь нь ой мод байдаг. За улсын хэмжээнд 18.7 сая га ой байгаагаас 176 сая га буюу 9.4% шатсан байна. Харин Завхан аймагт 732 мянганы 65 га буюу улсын нийт ойн 4% байдаг ч ойн 18.17% шатсан байна. Харин их улс сумын нийт ойн 22.5% шатаад байгаамаа. За ийхүү Завхан аймаг шатсан ойгоо цэвэрлэж мод бэлтгэх ажлыг эхлүүллээ. За бусад аймагуд ч бас ийм асуудал байгаа учраас энэ төрлийн ажлыг эхлүүлэх юм бол оролцох сайн дураараа цэвэрлэгээнд нэгдэх сонирхолтой оюутан залуучууд олон байдаг гэдг нь энэ үйл явдлаас харагдаж байна. Тийм учраас бид пүрэв гарагийн онцлох сэдвээр нэрлсэн юм а. 7 хоногийн онцлогын ярилцлагын нэвтрүүлгийг хүлээн авч байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Нэвтрүүлгийн 2 дугаар хэсэг эхэлж байна. Энэ удаад бид Монгол Улсын ерөнхий сайд Ухнагийн хөрөлсөхийн Америк нэгдсэн улсад хийж байгаа альчлалыг бид онцолж байгаамаа. За энэ дотроо Улаанбаатар хотын усны хангамжийг сайжруулах мянганы сорилтын сангийн гэрээнд Монгол улс болоод Америк нэгдсэн улсын албаны хүмүүс гар үсэг зорж баталгаажуулсан үйл явдлыг онцолж байна. За энэ сэдвээр ярихаар өнөөдөр манай студид бидний урилгаар байгаль орчин аялал жуулчлалын яамны газар зохион байгуулалт усны нэгдсэн бодлого зохицуулалтын газрын дарга мегмар ирээд байгаамаа. Ингээд одоо та бүхнийгаа зочинтойгоо уулзъя. За сайн байна уу та? Сайхан намарч байна уу? За манай студид тавтай байна л та. За та бол байгаль орчин аялал жуулчлалын яамд за энэ усны асуудал хариуцж бас олон жил ажиллаж байна миний мэдхийн. Тэгэд ерөнхий сайдын айлчлалын хүрээнд бол Улаанбаатар хотын усны асуудлыг шийдэх маш том гэрээг бол үзгэлж баталгаажууллаа гэж хэлж болохоор байна. Тэгэхээр яг энэ гэрээ хэдийн хугацаанд яаж хэрэгжих юм бол яг ямар ажлууд хийгдэх вэ гэдэг дээр та арай дэлгэрэнгүй мэдээлэл өгөхгүй юу? За баярлалаа. За мянганы сорилтын сангийн 2 дахь компакт гэрээг хэрэгжүүлэх том ажил эхэлж байна. За энэ гэрээ бол зөвхөн одоо өнөөдөр гарын зураг бэлэн болчихсон биш л дээ. Энэ гэрээг байгуулахын тулд 3 жил гарan тодорхой яам агентлаг зэрэг аж ахуйн нэгж байгууллагаас оролцсон ажлын хэсэг, эрдэмтэн судлаачдын ажлын хэсэг зэрэг одоо ажлын хэсгүүд ажиллаж энэ гэрээг одоо хаана яаж хэрэгжүүлэх вэ гэдгийг судлан шийдвэрлсэн байна. За энэ дээр манай байгаль орчин аялал жуулчлалын яамнаас гадна барилга хот байгуулалтын яам, эрчим хүчний яам, нийслэлийн засаг даргын тамгын газар, мөн одоо Монголын усны салбарын урдаар эрдэмтэн судлаачид, мөн одоо туулгын сав газрын захиргаа, ус орны удирдах газар, нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн зэрэг олон байгууллагууд оролцож энэ дээр бас санал болгоо гаргаж энэ ажлыг шийдвэрлэсэн. За хоёр дахь компакт гэрээний хувьд бол одоо 350 сая доллар гаргаж Улаанбаатар хотын ус хангамжийг газрын дөрх усны нөөцийг ашиглан нэмэгдүүлэх нэг талаасаа нөгөө талаас одоо төв зөвлөгөөнөөс гарсан хаягдл усыг цэвэршүүлж одоо тодорхой хэсгийг цэвэршүүлээд дулаан цахилгаан станцуудад өгөх. 3 дугаарт одоо усны зөөлөн дээд бүтц буюу усны засаглалыг сайжруулах гэсэн ийм ажлууд хийгдэх төлөвлөж байгаа. Усны засаглал гэдэгт юу багтах вэ? За энэ дээр одоо нэг усны засаглал ер нь одоо аливаа улс орны тогтвортой хөгжлийн үндэслэл усны сайн засаглал гэж үзэж байгаа бид бол ялангуяа энд бол олон талын оролцоо их чухал. Нэгдүгээрт одоо хууль эрхцэн орчин байна. Хоёрдугаар төрийн байгууллагуудын, төрийн бас байгууллагуудын аж ахуй нэгж ард иргэдийн одоо бүх олон талын оролцоог хангасан байх ёстой. Усны асуудал зөвхөн одоо нэг яам гэдэг юм уу, нэг агентлаг, нэг одоо байгууллага шийддэг асуудал биш. Аливаа усыг ашиглахад заавал хэн нэгэн хүний эрх ашиг хөндөгч гэдэг нь тодорхой хэмжээ. Голын дээр байгаа хүмүүсийн эрх одоо усаа ашигласны үр дүнд голын доор байгаа хүмүүсийн эрх ашиг нөлөөлөх ийм байдал байна. Яг гэвэл Улаанбаатар хотын одоо ус хангамжийг сайжруулахын тулд голын дээр байгаа одоо дээд их усрыг гэдэг юм уу, төр их усруудыг нэмэгдүүлэх юм бол туулгын одоо урт цэцгүй байх хоногийн зам нэмэгдэх, байгалийн горд нөлөөлөх
байдлууд үүсэж байна. Төв зөвлөх боломжийн гарсж байгаа цэвэр одоо хаягдл бохор ус нь стандартын хэмжээнд хүртэл цэвэршүүлэхгүй бол голын доороогоо одоо биокомна шуун паприк Төв аймгийн алтан болог одоо лүн өндөр шиг сумдын одоо ард иргэдийн эрүүл мэнд болон аж ахуйд нөлөөлөхөр байдал иймэрхүү байдлууд үүсэж байна. Мянганы сорилын сангийн хүрээнд анхны үед бол бид нар туул усан зогслоорыг одоо хэрэгжүүлэх тухай саналыг тавьж байсан. Туул усан зогслоор гэдэг нь бол энэ Улаанбаатарын дээд талд гачууртын хар усан тохоос эхлээд босхын гүр хүртэл 3-5 байршилд сонгосон. Тэн дээр бол 1980-ад онд хуучин зөвлөлт холбоот улсын одоо гидроком институтээс одоо нэлийн судалгаа хийж одоо усан бомб барих боломжтой байна гэсэн. Тэгээ 90 он эхлээд тэнд бол одоо зах зээл 1-р ихсэн 2-р Оросын холбооноос гэсэн одоо престрек явагдаад ингээд тэр төслүүд нь хийж амжаав. Түүний дараа бол суурьшлын бүсүүд олноор бий болсон. За 2015 онд хуучин ус ургагдах газраас бас тэр төслийг хэрэгжүүлэх боломжийг Солонгосын Юшин компани, Монголын престиж инженер компаниудын хамтарсан консорциум тэр судалгааны ажил хийсэн байна. За тэгээд хамгийн боломжтой хувилбаруудыг бол тухай судалсан. Гэхдээ эцсийн нэг үр дүнгийн тайлангаа бол одоо Монголын талд бол хараахан хүлээлгэж өгөөгүй. Энэ нийслэлийн засаг даргын тамгын газар, ус ургийн удирдах газраас бас тодорхой хэмжээний санхүүжилтийн одоо санхүүжилтийн өгөөгүй болмоос тэр одоо төслөө тайлангаа хүлээж авч чадаагүй ийм байдалтай байгаа. Монгол улсын хувьд бол Улаанбаатар хотыг ер нь бол олон жил найдвартай хангах ямар боломжууд байна гэдгийг судалсан. За тэгээ өнөөдөр Улаанбаатар хотын хүн амын өсөлт, үйлдвэр аж ахуйн газрын төвлөрөл өсөлтөөс болоод усны нөөцийг хэрхэн нөлөөлөх вэ гэдгийг судалж үзэх юм бол 2028-аас 2030 оны үед бол Улаанбаатар хотын усны нөөцийн одоо байгаль нөөцийн хэмжээ эрэлт хэрэгцээ хөрвүүлэр нь одоо нийлэхээр байна, тэнцэхээр байна. Тэгээ 2030 оноос цааш үл ер нь одоо ингээд усны янз бүрийн тодорхой хомсдолд орж болсошгүй гэсэн юм байдал үүсэж байгаа. Тэгээд эдийн засгийг хязгаарлах нэг хүчин зүйл бол одоо усны нөөц байна. Усныхаа нөөцийг эртхэн шийдэхгүй бол одоо энэ асуудлыг хүндэрч магадгүй гэж. Та бүхэн энэ хавар мэдээж фэйсбүүк одоо цахим ертөнцийн нэлээд олон мэдээлэл сайн санаж байгаа. Өмнөд Африкийн бүгд найрамдах улсын одоо тийм яхан сүрэг хотод одоо тэр усны нөөцийн хомс төслээ. 3 сарын усны нөөцтэй боллоо. 1 сарын усны нөөцтэй боллоо. Хүн амынхаа усны хэрэгцээг хязгаарлаж эхэллээ. Өдөрт одоо усанд ортоо зөвхөн 2 минутаас илүүгүй хугацаагаар орохгүй байх. За бийцэж байгаа юунуудыг бол одоо хязгаарлах. Хүн амны хэрэгцээг цэвэр усны хэрэгцээг хязгаарлах ийм нөхцлүүд үүсэж байна. Тэгэхээр бид нар бол одоо ингээд ядуурлыг бууруулах, хүн амаа доктор сурч эрүүл аюулгүйс амьдрах нөхцөлийг бүрдүүлэх, доктортой хөгжлийн тухай ярихын тулд усны сайн менежмент, сайн засаглалыг биелүүлэх ийм шаардлагатай байна. Ийм учраас энэ одоо төслийг сонгохдоо туул усан цогцлборын хувьд бол нэлээд хөрөнгө санхүүгийн хувьд бол их өндөр байна. Одоогийн Монгол улсын засгийн газарт үзүүлэгч $350 бол хүрэлцэхгүй байна нэгдүгээрт. Хоёрдугаарт бол энэ мянганы сорилын сангийн компакт гэрээнд бол 5 жилийн хугацаанд хэрэгжиждэг. Тэгэхээр одоо энэ гэрээч бас 5 жилийн хугацаатай байна уу? Тэгнь. За яг энэ гэрээс нь 5 жил. Тэгэхээр энийг 5 жилийн хугацаанд туул усан цогцлборыг барих боломж алга байна. За 3 дугаарт одоо туул бол орхон гол цутгадаг, орхон гол нь сэлэнг цутгадаг. Сэлэнг маань бол одоо Оросын холбооны одоо урсан гардаг. Хилийн усны тодорхой хэмжээнд бас асуудал яригддаг. Тэгэхээр нөгөө хилийн усны гэрээ хэлцэн дагуу туул, орхон, сэлэнг дээр янз бүрийн барихад одоо Оросын холбооны улсаас зөвшөлдсөх ийм байдлууд үүсэж байгаа. Тэгэхээр Америкийн талаас бол туул усан цогцлборыг барихад нэгдүгээрт одоо санхүүгийн хувьд бол одоо бидний өгөх мөнгнөөс илүү байна. Хоёрдугаарт хугацаанд одоо хугацаанд багтахааргүй 5 жилийн хугацаанд. Гуравдугаарт 3 дахь одоо улс оронтой одоо харилцах үүсэж байна. Ийм учраас туул усан цогцлборыг одоо барихад бол Америкийн татвар төлөгчдийн мөнгөийг зарцуулах боломжгүй байна гэсэн ийм нэг хариу ирсэн. За хоёрдугаарт нь бол бид нар Улаанбаатарын төвийн их усрууд одоо дээд болон төвийн их усруудын нөөцийг нэмэгдүүлэх ажлуудыг ярьсан тэдний зүгээс. За бид бол энэ дээр бол одоо өмнө нь судалгаа хийсэн 2015 онд байгаль орчин аялал жуулчлалын яамнаас тухайд одоо нэлээ улсын төсвөр хайгуул судалгааны ажлууд хийцэн байсан. Тэгэхээр энийг нэмэгдүүлэх боломжгүйсэн. Тэн дээр тэд нар бас дахиж хянан магадлага хийсэн. Тэгээд одоо газар зүйн модель загварчлал ажиллаж үзээд
За ингээд усны нөөцийг нэмэгдүүлье тийм ээ. 100-аад худаг гаргаад тэгээд одоо усны нөөцийн жилдээ 20 сая юм уу метр кубээр нэмэгдүүлэхэд туул голын усгүй байх урсцын одоо хоногийн хэмжээ нэмэгдэхээр байна. Усны нөөц нөлөөлөхөр байна. Байгалийн тэгэхээр бол энэ одоо энэ мянганы сорилын сангийн компакт гэдэг хэрэгжүүлэх гэрээнд бол байгаль орчинд ээлтэй байх. Бусдын одоо ямар нэг ирэх хүндэхгүй байх юм зарчмууд их баримталтай юм байна. За тэнгууд одоо туул гол маань сүүлийн жилүүд хуур бороотой учраас харьцан гайгүй байна. 2000 одоо 9 10 за 2012 13 оны үед бол бараг Баян зүрхийн гүрнээс ярам сонсголын гүр хүртэл одоо 20 км тасарч хургаж исэн ийм тохиолдлууд байгаа. Бид бол ус мартаагүй байна. Тэгэхээр энэ нөгөө байгаль тийм одоо дээд болон төвийн хөсвөрүүдийн хүчин чадлыг нэмэгдүүлсэн тохиолдолд туул голын урс нөлөөлөхөөр байна. Экологийн тэнцэл алдагдахаар байгаа учраас энэ төслийг хэрэгжүүлэх боломжгүй нэ гэсэн. За тэнгууд бид 3 саналыг хэлсэн. За тэгвэл төв зөвлөх байгууламжийг одоо барьж өгөх тухай саналыг. Энийг одоо шинжилж өгөөч гэдэг саналыг тавьсан. За тэгвэл төв зөвлөх байгууламжийн тухай төсөл яригдахад төв зөвлөх байгууламжийг бол бас Францын Артеле компани хийсэн тэр зүгээр хийхгүйгээд олон удаа хилцүүлэг болсон. За тухайн үед өнгөрсөн жилийн хугацаанд бүгд 8 дахь хятад ард улсын талд санал тавиад хятадын хөнгөлөлтөө зээлээр ингээд шийдэхэр төлөвлөсөн байсан учраас төв зөвлөх байгууламжуудад оролцох шаардлагагүй боллоо. За одоо ер нь үлдсэн нэг хөлбөр нь юу вэ гэхээр одоо бидний ярьдаг доод их усөр одоо бол баруун их усөр гэж ярьж байгаа бид нар. Энэ шугам пампраг биогийн одоо газрын усны өмнө тогтоогдсон нөөцүүдийг хэн баталгаажуулж хийгээд тэнд тодорхой хэмжээний 50 орчим худаг гаргаж Улаанбаатарын усны нөөцийг одоо жилдээ нэмэгдүүлэх 50 орчим сая метр кубээр нэмэгдүүлэх боломж байна гэсэн тооцоо судалгаа хийсэн. За ийм замналаар л одоо өдөө хүрсэн юм байна. Тэгээ энэ хугацаанд энэ төслийг хэрэгжүүлэхэд бол 3 жил гаруй энэ ч одоо судалгаа шинжилгээний ажлын хэсэг гадны болон дотоодын судлаач одоо ажилласан. Америкийн зүгээс 350 сая доллар одоо хугацаанд нь гаргаж хэрэгжүүлэх юм байна. Монгол улс бас тодорхой хэмжээний үүрэг хүлээж байгаа. Энэ дээр ямар үүрэг хүлээж байна? За Монгол улс нэгдүгээрт одоо энэ төв зөвлөх байгууламжийн гарсан одоо усыг тодорхой хувийн цэвэршүүлж одоо хоногт 150-аас 160 мянган метр куб ус гарч байгаа бол тэрний 50 мянган метр куб усыг цэвэршүүлж станцд өгөх тухай ярьж байгаа. Тэгэхээр Монгол улс одоо энэ 2021 он гэхэд төв зөвлөх байгууламжийг барьж одоо ашиглалтанд оруулснаар энэ мянганы сорилын сангийн нөгөө тэр төв зөвлөж гарсан хаягдл усыг гүн боловсруулж станцд өгөх одоо төсөл нь хэрэгжинэ. Хоёрдугаарт одоо баруун их усөр одоо ашиглалтанд орсноор тэр давах газар олголт одоо тийм ээ газар олгоцсон зөндөө юмд байгаа. Тэрийг одоо чөлөөлөх цэгцлэх юмуд байна. Мөн одоо Монголын засгийн газар бол одоо тийм Монголын мянганы сорилын сан гэдэг төрийн өмчт үйлдвэрийн газар одоо байгуулах ёстой 145-50 хүнтэй. Тэрийгэ байгуулна. Тодорхой хэмжээгээр офис орон байраар хангана. Тийм Монгол Улсын засгийн газар. Мөн одоо энэ бол нэг талаас бол тодорхой их мөнгө. Тэгээ энийг бол гадны зээл тусламж ийм хэмжээний мөнгө учраас энэ намрын чуулганд орж улсын их хурлаар батлуулах ёстой. Тэгэхээр энэ чинь одоо үндэсний аюулгүйн зөвлөлөөр засгийн газар орж батлагдана. Гэх мэт л одоо Монгол Улсын засгийн газрын одоо хууль эрх зүйн талаас нь, хүний нөөц талаас нь одоо тодорхой төслүүдийг хэрэгжүүлэх одоо байр, техник хэрэгсэл талаас нь, газар олголтыг чөлөөлөх талаас нь, мөн одоо төв зөвлөх боломжийг одоо бүгд нэмт хятад ард улсын засгийн газартай тохиролцоод хийж байгаа. Тэрний одоо гэрээ яг явцынхаа дагуу хэрэгжих энэ талаас нь одоо Монгол улс засгийн газрын хувьд өөрөг хүлээж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө Америкчуудын одоо монголчуудад зээлүүлээгүй одоо буцалтгүй тусламж хэлбэрээр өгж байгаа энэ мөнгийг хэрхэн зарцуулах вэ гэдэг асуудал бол цаашдаа ч бас үргэлжилэхээр байна. Гэхдээ ерөнхийдөө л одоо баталгаажлаа гэж бол ойлгож болохоор энэ бол бас их том дэвшил. Гэхдээ ерөнхийдөө цэвэр болоод бохироос усны засаглал буюу одоо үн терапи асуудалд онцгойлон анхаарч өөрчлөлт гарна гэж харж болох юм байна. За тэгвэл цэвэр ус, бохир ус гэдэг бол маш чухал асуудал. Ус гэдэг бол ер нь амин хэрэгцээ. Цэвэр уснаас эхлээд ирээ. Цэвэр усны хангамжийг ер нь яаж нэмэгдүүлэх боломж байгаа юм бэ? Гүний худаг барих гэдэг нэг ойлголт төрж байна. Өөр ямар арга зам байж болох вэ? За сая ярьсан дээр бас нэг өгүүлбэр хэлмээр байна. Яагаад тэгэхээр за сая одоо ерөнхий сайд очоод одоо тунхагт гаргаж зурлаа. Хоёр улсын засгийн газар хүлээх үүрэгтэй
биелүүлэхээр тохиролцлоо. За ингэснээр одоо элс их хурлын чуулган нөгөө Монголын мянганы соёлын сан төрийн өмчт үйлдвэрийн газар ингээд юм ясаар л дараа жилээс одоо энэ улсын хурлаар батлагдсны дараа одоо яг нөгөө хугацаа яг эхлэхэд л тэндээс эхлээл 5 жилийн одоо явах хугацаанд тоологдож эхэлнэ. Тэгэл 5 жилийн хугацаанд мянганы соёлын сангийн тэр $350 сая буцалтгүй тусламжийг Монгол улсын болон нийслэл Улаанбаатарын ус ам сайжруулах дэд үтсийг бий болгох, төв зөвлөвчс гарсан усыг цэвэршүүлж станцд өгөх, усны одоо тэр зөөлөн одоо дэд үтс юу? Усны сайн засаглалыг бий болгосон байхад л одоо энэ төсөл бол засварлтгүй явах хэрэгтэй. Ийм учраас төсөлийг албан ёсоор эхлүүлэхээс яг тэр 5 жилгээд хугацаа эхлэхээс өмнө бид нар Монгол Улсын засгийн газар хүлээсэн үүргээ сайн биелүүлж, график төлөвлөгөө бүх юм маш нарийн гаргаж хэрэгжүүлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Саяхан бас нэг Африкийн оронд одоо мянганы соёлын сангийн компакт гэрээ хэрэгжсэн. Хугацаанд дуусчдаг гүйцэтгэл нь одоо нэг 60 орчим хувьтай байсан байна. Тэгэнгүүт л хугацаанд дуусгах нь үлдсэн мөнгөө бол Америкийн одоо засгийн газар аваад явдаг ийм зарчимтай байлаа. Тэгээ одоо нэгэнтээ ийм нөгөө их хэмжээний мөнгө яригч учраас олон талын одоо оролцоо сонирхол янз бүрийн одоо улс төрчих байдал үүсэхгүй. Тэгэхээр Монгол улс бол засгийн газрын хувьд их хурлын бүх үүргээ биелүүлж энэ одоо боцолтгүй тусламжийг одоо улс оронд хамгийн ашигтай тийм ээ салбар бол хамгийн тогтвортой үйлчлэлийн үндэс болж байгаа усны салбарт хэрэгжүүлж байгаа нь бол маш том ажил гэж үзэж байгаа. Тэгээ энэ жил бас нэг усны салбарт нэг том тохиож байгаа нь Монгол улсад усны салбар үүсэн хөгжсөний 80 жилийн тохиож байгаа. Тэгээд удахгүй бас бидний ерөнхийлөгчийн иргэний тахимдад томоохон хилцүүлэг хийн. 10 сард үндэсний хэлбэрийн зөвлөлөөр нь усны асуудлыг оруулна. Тэгэхээр энэ хугацаанд энэ мянганы соёлын сангийн одоо тэр буцалтгүй тусламжаар хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байгаа мөнгийг зөв зөвлөлтөнд зарцуулах талаар манай улс бол бүх шатанд анхаарч ирсэн шаардлагатай гэдгээс нэмж хэлэх зүйтэй байх. Тэр цэвэр усны усны нөөцийн хувьд бол одоо Улаанбаатар хотын усны нөөцийг нэмэгдүүлэх одоо хоёр арга байна. Нэгдүгээр одоо газрын усны нөөцийг хөрөнгөлүүлж ашиглах шаардлага байна. Энэ бол манай улсын дотоод хэрэг. Хэдийгээр энэ одоо мянганы соёлын сангийн одоо $350 сая нь тэр төсөл зарцуулагдах гэсэн бид нар одоо тэр сонгосын компани хийсэн тэзүү материалыг судлаад өмнө хийгдсэн манай үндэсний компаниуд хийсэн төслийг, Оросын холбооны улсын хийсэн төслийг энэ төслүүдийг харьцуулаад хамгийн боломжтой хөлбөр хийж хэрэгжүүлэх арга байж болно. Яг тэгэхээр энэ мянганы соёлын сангийн хүрээнд газрын дор усны нөөц ашиглаад тодорхой хэмжээ усны нөөцийг нэмэгдүүлсэн тохиолдолд 2047-2050 он хүртэл бол одоо Улаанбаатарын одоо усны хэмжээ хэрэгцээг хангах боломж байна. Анстаа Улаанбаатарт 100 жил, 1000 жил энд оршин тогтохын тулд зайлшгүй одоо газрын усаа санг барьж туул усан цогцлбыг хэрэгжүүлэх шаардлагатай байгаа. Тэр би нэг мэдээлэл уншиж байхад нэ одоо энэ ажлын өрөөнд эхний ээлжинд бол нэг 50-аад гүний ходог барьж байгуулна гэж онцолж ийн лээ. За энийг нөгөө өнгөрсөн жил манай Монголын компаниуд болон Америкийн ICOM компани хамтарсан ийм тэзүү судалгаа хийсэн. За тэр судалгааны үр дүнд бол урьдчилан байдлаар өмнө хийсэн судалгааны материал одоо хээрийн баталгаажуулах одоо судалгааны үр дүнгээс за ойролцоогоор 52 худаг гаргах одоо шүүн пафрикулын биод 26 ингээд 52 худаг гаргахаар урьдчилан байдлаар тооцож байгаа. Магадгүй тэр нь одоо бодит байдал дээр 30 байх уу 60 байх уу гэдэг бол тухайн одоо геологийн тогтос, инженер геологийн нөхцөл, гидрогеологийн нөхцөл янз бүрээс хамаарна. Зарим юуны хувьд бол ялангуяа баруун их усролууд тодорхой хэмжээгээр туулгалд ойрхон хэсэг цоонуудын хувьд бол бас бохирдолд өртсөн байх үгүйсэх аргагүй. Тэгэхээр тэрийг бол одоо тухайн судалгаа хийж шийднэ. Энийг бол наривсан судална. Нэгмар дарга энэ Улаанбаатар хотын орчимд үйл ажиллагаа явуулж байгаа цахилгаан станцууд Улаанбаатар хотын гүний цэвэр усны 5.1 орчмыг хэрэгэлдэг гэж үнэн үү? За Улаанбаатар хотын хувьд одоо ТЭЦ 4, ТЭЦ 3, ТЭЦ 2 гэдэг 3 нэм цахилгаан станц байна. 3 цахилгаан станцын жилийн хэрэглээ бол нэг 20.2 сая метр куб жилийн дунджаар олон жилийн дунджаар тийм байна. За магадгүй цааш одоо ТЭЦ 3-ыг өргөтгөнөө, ТЭЦ 2-ыг өргөтгөнөө энэ төр гэдэг янз бүрийн хүчин чадлыг нэмэгдүүлэх юм бол өсөн нэмэгдэх магадaltaй. Тэгээд яг нэг Улаанбаатар хотын хэмжээнд гिच одоо ингээд усны удирдах газар жилдээ одоо нэг 70 орчим сая км усыг ашиглаж байна. Станцууд 30 ингээд тарьцуулахад 3.1 орчим болно.
Тэр бол одоо бодтой тоо. Тэгэхдээ цаашдаа бол одоо төв зөвлөх байгамжаас гарсан хаягдл усыг гүн боловсруулалт хийгээд стандартын хэмжээ одоо 49-43 гэж стандарт байна. Одоо гадаргын усыг нийлүүлэх стандарт. Тэр одоо стандартын хэмжээ цэвэршүүлсэн усыг гүн боловсруулалт хийгээд станц дэх юм дээр жилдээ хэрэгжилж байгаа технологийн хэрэгцээнд хэрэгжилж байгаа нэг 20 сая метр куб усын хэмнээд байх юм л тэр одоо станцуудын усны нөөц байгаас ТЭЦ 4 нэг 12 хотгоос усны нөөц авч байна. ТЭЦ 3 нэг 18 хотгоос ус авч байна. За ТЭЦ 2-ийн хувьд нэг 5 ходог байна. Энэ хотгуудыг эргээд хүн амын унд дахад юм үйлдвэрлэлд өгөх боломжууд байна. А хүн амынхаа одоо унд дахын усныг л усны хамгийн усны чанартай гэдэг нь дээд бол төвийн хүсэр аваад энэ үйлдвэрийн их усэр доод их усруудаас ирж байгаа усыг зөвхөн үйлдвэрлэлийн зорилтоор ашиглах. Одоо барилгын материал, хөнгөн, хүнс, ноос, ноолор, арь шир гэх мэт ийм үйлдвэрүүд ашиглах боломжууд байна. Тэгэхээр усны чанараас хамаарч одоо хаана өгөх вэ гэдгийг бол одоо шийднэ. А ер нь бол бас эмээлтийн аж үйлдвэрийн паркийн тухай ярьж байгаа Улаанбаатар хотын хот бол ер нь баруун тишээ одоо үйлдвэрлэл нэмэгдэнэ, баруун тишээ бол их өргөснө гэсэн юм юутай байгаа. Тэгэхээр энэ баруун их усрыг ашиглалтанд оруулснараа бол тодорхой хэмжээний эрэлт хэрэгцээг одоо бууруулах, Улаанбаатартын өсний хэмжээ хэрэгцээг хангахад бол маш их ач холбогдолтой гэж үзэж байгаа. Саарл усыг ер нь дахин ашиглах нь эдийн засгийн хувьд ямар хэр хэмжээний өгөөчтэй нь вэ? Эдийн засгийн талаас нь ярив. Одоогоор ингээд саарл усыг ашиглах технологи бол нэлээд өндөр өртөгтэй. Тэгэхээр одоо нөгөө цэвэр усны маань үн бол одоо ингээд олборлж байгаа цэвэр усны үн бол арай хямдхан байгаад байдаг. Гэтэл нөгөө саарл усыг ингээд одоо хүн ам үйлдвэр аж ахуйн газраас ирж байгаа саарл усыг цэвэршүүлээд буцаагаад янз бүрийн технологи төгтөл тэр нь одоо нөгөө цэвэр уснаас хямдхан учраас одоо тэрийг ашиглах бол сонирхол бага байна. Гэхдээ ер нь бол алстаа одоо энэ утгагүй намрын чуулганаар ус бохирдуулсны төлбөрийн тухай батлагдан гарнаа. Тэгэхээр нэг үйлдвэр аж ахуйн газрууд усаа стандартын хэмжээнд хүртэл цэвэршүүлээд үйлдвэрийн хэрэгцээнд дахин ашиглаад ингэсэн тохиолдолд ашигласан хэмжээний төлбөрөөс чөлөөлнө. Одоо цэвэрлэх байванд барьж байгаа тэнд хийж байгаа хөрөнгө оруулалтын тодорхой хэмжээгээр татвараас чөлөөлж ингээд аж ахуйн нэгж байгууллагыг эдийн засгийн одоо хөшүүрэг бий болгосноор саарл усыг ашиглах нөхцөл бүрднэ гэж үзэж байгаа. Саарл усыг одоо юунд уухаас бусдад ер нь ашиглах уу? Сарин хүн амын унд ахуйгаас бусад нөхцөлд ашиглаж болно. Ялангуяа барилгын материалын үйлдвэрлэл байна, ноос ноолрын үйлдвэрлэл байна. Тэгэхээр тэр одоо яг ямар хэмжээний стандарт тэр чинь бүгд өөр өөр ийм хэмжээний одоо усыг бид авч ашиглах боломжтой гэдэг стандарт тавьж байгаа. Тэр стандарт нь шаардлагад нийцсэн чанарын тэр стандарт нийцсэн баталгаатай усаар л хангахыг бол Монгол улсын төрөөс бодлогоор баримталж байгаа. Ер нь бол Монгол улсын төр засгаас одоо үйлдвэр аж ахуй хүн ам хөдөө аж ахуй ингээд олон салбарын одоо ус хангамжийг одоо хангах зорилт тавьж байгаа. Гэхдээ хамгийн түрүүнд бол бид одоо хүмүүнлэг ардсан нийгэм барьж бас хүнээ нэгдүгээр тавьж байгаа. Хүн амын унд ахуйг чанарын шаардлагаас баталгаатай хүрэлцээтэй усаар ханганаа. Ингэсээр хүн ард маань эрүүл аюулгүй орчинд нөхцөлд амьдарна. Хүмүүсийн одоо усны хэрэглээ сайжрах тусам хүн одоо биеийн эрүүл мэнд бол ариун цэвэр бүх талаар бол одоо сайхан нөхцөл бүрднэ гэж үзэж байгаа. Ингэснээрээ бол хүнийг одоо ядуурлаас одоо гаргах нэг том алхам. Яг гэвэл энэ бол усны асуудал бол маш олон талын оролцоог хангадаг. Тэгэхээр тэр масс чиглэсэн одоо том зорилт. Тэгээ мянган сорилын сан ч гэсэн энэ мянган сорилын сангийн боцолтгүй тусламжийг хэрэгжүүлэхдээ энэ ядуурлыг бууруулахад хэрхэн чиглэж байна те нийгмийн нийт одоо массад хэрхэн хандж байна, хэрхэн нөлөөлөх үү, байгаль орчинд хэрхэн нөлөөлөх олон шалгуур байдаг. Тэгэхээр усны асуудал бол үнэхээр Улаанбаатар хотын хувьд, Монгол улсын хувьд бол одоо энэ тогтвортой хөгжлийн үндэс суурь юм байна, тийм ээ. Энэ бол одоо эдийн засгийн хязгаарлагч хүчин зүйл болж байна. Энэ бол ядуурлыг бууруулахад одоо гол чухал юм а гэдгийг бол судалж үзээд усны салбарт энэ хөрөнгө оруулж байгаа. Ер нь яг энэ асуудалд ямар ч улс төр орохгүйгээр ажил нэг сайхан шулуудаад яг төлөвлөгөөнийхөө дагуу хийгдвэл 5 жилийн дараа Улаанбаатар хотын орчмын туул гол руугаа одоо бохироос цутгадаг гэдэг нэг жил болгон л яригддаг асуудал тэглэгдэнэ гэж ойлгож болох нэ. За 5 жилийн хугацаанд бол олон асуудлыг шийднэ. Мэдээ зөвхөн одоо туул голын бохирдлоос илүү маш олон туул голын бохирдол бол нэг хэсэг. Гэхдээ тэр бохирдлыг шийдэх гол арга зам нь бол энэ хятадын хөнгөлөлтөй зээлээр хийж байгаа төв зөвлөх байгууламжийг шинжлэх ажил. Шинээр барина шүү дээ. Тэр шинэ байгууламж маань
одоо лагаа боловсруулдаг, хаягдлаа цэвэрлэдэг, хаягдл бохирос нь 49-43 гэсэн Монгол улсын стандартын шаардлага хангаж байгаа тохиолдолд одоо тэд Америкийн бас тавьж байгаа шаардлага бол төв цэвэрлэхөөс гарч байгаа ус нь 49-43 стандартын шаардлага хангаж байгаа тохиолдолд тэндээс одоо тэр уснуудын одоо хоногоос 3/1-ийг нь авч цэвэршүүл гүн боловсруулалт хийгээд станцд өгөө. Ингэснээр тэр станцуудын хэрэгжилж байгаа цэвэр усны их усруудыг хүн амын ундах бол үйлдвэрлэж өгөх боломж байна гэж харж байгаа. Ер нь бол усны салбарын урагшаага нэг алхаж байна гэж харж болохоор байна. Тэгэхээр эргээд одоо энэ гэрээ хэрэгжээд тэр том бүтээн байгуулалтууд тэр ажлууд хийгдэхэд манад усны чиглэлийн мэргэжилтнүүд яг тэр чиглэлд ажиллах хүмүүс нь байна. За түрүүн таас хэлж байна. Ялангуяа энэ том төслүүд хэрэгжихэд улс төрөлд орохгүй төлөвлөгөөнийхөө дагуу хэрэгжүүл улс оронд ашигтай гэдэг. Тэр бол үнэхээр үнэн. Тэр одоо зөв. Тэгээд одоо усны салбарт 1970-80-аад онд одоо 3-4 дугаар хороол бэлгийн анхны томоохон барилгууд баригдаж энэ дэд өвцүүдийг хийж олон усан сангуудыг байгуулсаас хойш тэрнээс том хөрөнгө оруулалт бол ийм хэмжээний хөрөнгө оруулалт бол баг ороогүй гэж болно. За тэгээд одоо усны салбар бол ер нь болсон хүчний хувьд тодорхой хэмжээний бас бодлого баримтах болохгүй байна. Тэгээ 2005-аас 12-нд усны газар байгуулагдаж усны эрхлэх газар ажилласнаар бас одоо усны бүтцийг одоо усны салбарыг бол бас тодорхой шин шатнд гаргасан хүмүүс 2012 оны сонгуулийн дараа тухайн засгийн газрын одоо шийдвэрээр усны агентлагаас татан буулгасан. Бас дахиад ингэдэг тэгээд одоо юм бол ингээд хэцүү байдаг. Тэгээ одоо өнөөдөр бол усны бодлого бол олон яамд хамаарч байна. За байгалийн нөөц баялаг гэдгээр бол манай байгаль орчин яамд байна. За уул уурхайн ус ангамжуул уул уурхайн яамдаа хэрэгжиж байна. За хөдөө аж ахуй ус ангамжуул хөдөө аж ахуй газар тариалал одоо мал аж ахуй газар тариалал ус бол хөдөө аж ахуй яамдаа хэрэгжиж байна. Хот суурин газрын одоо хүн амын ус ангамжуул барилгын яамд одоо хамаарч байна. Усны чанарын хэсэг салцсан байна. Усны чанарын асуудал бол эрүүл мэндийн яамдаа хамаарч байна. Сэргээгт эрчим хүчний яам бол эрчим хүчний одоо усан цахилгаан станц хөл одоо эрчим хүчний яамдаа хамаарах гэх мэтлэн ингээд маш олон яамд хамаарч байна. Тэгэхээр энийг одоо ер нь одоо манай хөрш орнууд болон дэлхийн одоо хөгжсөн хөгжингүй орнууд ингээ харахаар тодорхой хэмжээнд усны аж ахуйн яамтай, усны агентлагтай, усны талаар барьдаг бодлоготой. Жишээ нь одоо ингээд улс төрч заримдаа ялангуяа арабын орнууд энэ төр ярих тул тодорхой хэмжээгээр тэр янз бүрийн дандаа устай холбоотой мөргөлдөөнүүд их болдог ийм байдал гардаг юм. Тэгэхээр манай орны хувьд бол байгаль экологийн тогтсон их өөрмөц манай одоо цэвэр цэнгийн ус ихэнх гол мөрний 70 гаруй хувь нь бол манай хоёр хөрш орн руу урсан гардаг. Тэгэхээр бид одоо энэ байгаль экологийн өөрчлөлт дэлхийн дулаар энд одоо дасан зогцох энийг даван туулахын тулд усныхаа нөөцөнд таарсан зөв менежмент хийх шаардлагатай. Өнөөдөр Монгол улсад олон үйлдвэр уурхай нээгдээд олон баялаг байна. Гэтэл тэдгээрийг одоо ашиглахаар усныхаа нөөцдөр одоо тулаад зогссон ийм байдал гарч байна. Тэгэхээр одоо цаашдаа бол энэ усны салбарын болсон хүчнийг бодлогоор бэлтгэхгүй бол энэ алдагдсан байна. Одоо ингээд яг бидний дээд үеийн ахмадууд тэгээ одоо биднээс хойш нэг 20 жилийн хугацаанд бол нэг би одоо тухайд 1986 онд политикийн дээд сургалт өгчлээ. 86-аас одоо 2006 оны хооронд бол ер нь болсон хүчний бодлого бол баг сургалт энэ төр их алдагдсан. Магадгүй төгссөн хүмүүс нь бол нэг амьдралын ирэхээр зах зээлийн юугаар хувийн бизнес янз бүрийн компанид ажиллаж байгаа ийм байдал байна. Гэхдээ одоогоор бол гадаад дотоод төгссөн энэ төсөлтөөр ажиллах боломжтой болсон хүмүүс байна. Хамгийн гол нь одоо тэр мянганы сорилын сангийн 2 дахь компакт гэрээний хүрээнд Монголын мянганы сорилын сан төрийн өмчт үйлдвэрийн газар байгуулагдана. Энийг улсын хурл засгаар батлана. Тэр үнэрийн сонгон шалгуулалт нь одооны яг энэ тэр олон улсын жишгийнхээ дагуу ингээд чадaltaй мэрэгжлтэй мэрэгсэн болсон хүчнийг авч тавьсан тохиолдолд төсөлд маань бол бас их үр дүнтэй болно гэж бодож байна. За баярлалаа. За анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. 7 хоногийн онцлохон ярилцлагын нэвтрүүлэг өндөрлөж байна. Энэ удаад бид Улаанбаатар хотын усан хангамжийн асуудал тэр дотроо одоо Америкийн нэгдсэн улсад айлчилж байгаа ерөнхий сайдын айлчлалын хүрээнд одоо мянганы сорилтын сангаас ирээдүйд 5 жилийн хугацаанд одоо хэрэгжихийн төслийн талаар мэдээлэл өглөө. Студид байгаль орчин аялал жуулчлалын яамны газрын дарга мигмар ажиллаа. Танд маш их баярлалаа. Манай нэвтрүүлэгт дараас дахин ирж оролцоорой. Их чухал сэдв шүү ус гэдэг бол. За баярлалаа үзэгчдээ.